Тэнтэй хамт оролцож та бүхэндээ баярлалаа. Ингээд студиумд дараагийн төчө хүрэлцэн ирсэн байна. 10 өөр эмнэлгийн ерөнхий эмч гаваа хүрэлцэн ирсэн. Өглөөний мэнд хүргэе. За та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. За тэгэхээр бас мэдээж хэрэг одоо хин хүнд хэрэгтэй зөвлөгөө өгөх болов гэж бодож байна л та таньд. Тэгэхээр бас эхлээд үзэгчтэй бас 10 өөр эмнэлгийнхаа бас талаар танилцуулж өгөхгүй. За баярлалаа. Тэг ер нь бол хүний амьдралыг хамгийн үнцэнтэй зүйл бол хүний эрүүл мэнд аа. Эрүүл байвал хүн юугч хийж бүтээн, юугч одоо зорсон зорилготой тий төлөв сайн ажиллаа бүгдийн бүтээх юм боломжтой. За тэг манай эмнэлгийн хувьд бол 2009 онд анх байгуулагдсан. 2009 онд байгуулагдаад Дарханд болон Улаанбаатарт салбартай. За тэгээд одоо улам шанга ухааны чиглэлээр болон хануурхай эмчилгээний чиглэлээр хүн ардтай эмнэлгийн төслөмж үүсгэхийг үзүүлээд ингээд ажиллаж байгаа байгууллага аа. Тэгэхээр бас хануур хорхоо гэдэг онцлж байгаа л дээ тий эмнэлгийнхаа бас гол эмчилгээ юм болов гэж бодож байна л та. Тэгэхээр хануур хорхооны талаар бас үзэгчтэй хэлж өгөхгүй ойлголт. За тий хануур хорхоо эмчилгээ маань одоо яг үх төхөн манай эрдэнэ өмнө 1500-аас 3000 жилийн өмнө үүссэн. За тэгээд энэ олон жилийн туршид бас маш олон эрдэмтэд судалгааны ашууд тэгцсэн. Яг одоо хануур хорхоо эмчилгээ гэдэг нэг өөр хануур хорхоо эмчилгээ судлал гэдгээр бас ингээд шинжилгээ ухааны үндэслэлтэй маш олон судалгаа шинжилгээгээр баталгаажсан ийм эмчилгээг одоо хэлж байгаа байхгүй юу. За тэгээд хануур хорхоо эмчилгээ маань болохоор яг ангаахын салбарда гэрудо терапи буюу хануур хорхоо судлал гэдгээр бий дас ийм бас нэг төрлийн шинжилгээ ухаан болж хөгжсөн. Хануур хорхоод өөрөх нь шүүрлэн болохоор маш хүчтэй үйлчлэгтэй байдаг. Ер нь бол энэ шүүрлүүд нь хүний биед 200 төрлийн ашигтай дааврыг ядуулдаг. За эдгээр энэ ялгаруулсан дааврууд нь болохоор цусыг цэвэрлэх, шингэлэх, цусны хоцрыг бууруулах, сахарыг тогтворжуулах, хаван бууруулах, өвчин амдаах, үрсэл дарах, спазмолитик буюу чангарсан булчингуудыг сулруулах, сулрсан булчингуудыг чангалах, хүний биеийн нарчлаг дэмжих гэд маш олон төрлийн үйлчлэгийг үзүүлдэг. За тэгээд энэ хануур хоо маань яг хаана одоо биеийн аль хэсэг тавигдсан самаараа тий одоо ингэ хүзүүн мүзүүр шилжүүл тавигдах юм бол дээш энэ хөшөлт төрлийг амдаах, тархины сам сайжруулах нь яг аль цаг дээр тавьсан самаараа тухайн хэрэгтэн таамаглалтаа мөн бас энэ маш олон биологийн даврууд ялгуулж өгдөг байгаа. За үүнээс гадна механикар одоо цусыг цэвэрлэх, шингэлэх юм үйлчлэгийг үзүүлдэг. Хануур хоо өөрөх нь энэ олон ашигтай шүүрлүүдийн ялгуур одоо судлаад одоо өөрөөс нь хүний биед ашигтай эмчилгээний тооцлоо, эмийн бодис мөн одоо гоо сайхны бүтээгдэхүүн гээд маш олон төрлийн юмнуудыг гаргаж авсан байдаг. Ингээд шинжилгээ ухааны үндэслэлтэй ийм эмчилгээг бол ингэж хийдэг байгаа. Тэгэхээр сүүлийн үед одоо ингээд коронавирус гарснаас эхлээд тий одоо хүртэл одоо коронавирус бас дэгцээр л байгаа л да тий. Тэгэхээр хүмүүс яг одоо туссан хүмүүс 1 2 тусаал тий ингээд цусны өтгөрөл айгүй ихтэй байна гэдэг чинь тий мэдээж хэрэг хануур орхон яг одоо цус шингэлдэг гэдгээр бол яг одоо тийм коронавирус туссан хүмүүс бас нэг эмчилгээ болох юм болов уу гэж бодож байна л да. Тий. За тэр нь бол одоо энэ цусны өтгөрөл зүрх судасны өвчин цус харвалт зүрхний шигдээс бол одоо яг сүлийн одоо Монгол улсын хэмжээнд яг статистик үзүүлэлтээ бол одоо 1-р байранд орж байгаа. Одоо хүн амын дунд нас баралтаар хавдар зүрх судасны өвчин гэдэг. За тэгэхээр энэ өвчлүүдээс хамаарат одоо жишээлбэл одоо яг энэ ер нь бол коронавирус гэж өвчин гарч ирснээс хойш хүний цус өтгөрөөд байгаа юм биш. Энээс болоод одоо хүн харвалт өгөөд зүрхний шигдээс болоод байгаа нь бас нэг талаараа биш. Яагаад гэвэл яг энэ статистик үзүүлэлтүүдээс харахад Монгол орны хэмжээнд сүүлийн 10-р жил одоо жилд нэг дунджаар 5700-аас 6300 нас ордог цусны харвалт зүрхний шигдээсээр. Ялангуяа сүүлийн үед яг бас нэг сошиал мэдээлэл илүү хөгжсөн болохоор хүмүүс илүү хэртлийн мэдээлэл авж байгаа. Аа гэхдээ яг энэ коронавирусээс бас болоод үүсэж байгаа өвчин байгаа биш үү? Цус өтгөрөөд байна гэдэг маань ер нь бол цусны дотор одоо урсж байгаа юм маань цусны шингэн байгаа. Сим буюу шингэн гэж байгаа. А цусны дүрс элементүүд буюу одоо тэр хоёрыг харьцаа алдагдаад цусны сивингийн хэмжээ багасаа цусны урсамтгай чанар одоо буураад одоо зурмтгай чанар хэсэгт ирж байгаа цусны өтгөрөл гэж хэлж байгаа. За тэгээд цусны өтгөрлөөс хамааралтайгаар одоо жишээл цусны өтгөрөл маань тодорхой хэмжээгээр одоо хүний биед чинь одоо хүчил төрчтэй тижээлийг тарааж өгч байгаа шүү дээ цус маань. А гэтэл одоо тэр маань тархин дээр ирээд тэ тархины тодорхой хэмжээгээр нэг хэсэгт цусны бөглөрөл явах юм бол одоо яг энэ цус хитрхи удаан ингэж өтгөж явсан самараа харуух эрсдэл нь байна гэсэн үг. А зүрхний одоо титэм суцгийн зүрхний суцсуудыг эмчлэх юм бол одоо зүрхний шигдээс олно. Уушгин дээр ахм бол эмболийг бөөрн дээр бол бөөрний дутагдал гэдээ
ингээд яг айл эргэжтэнээр байрласансаа хамаарат энэ одоо ийм дараа дараагийн шин шингэд илэрч байгаа юм л да. За тэгээд цусны өтгөрөл гэдэг маань одоо яг нэг удаа ингээд коронавирус тусаад нэг удаа вакцин тавиулаад цус өтгөрчдөг юм бол бас биш байгаа. Энэ тэг тухайн хүний амьдралын хэм маягтай хамааралтай идэж ууж байгаа хоол хүнснээс хамааралтай байна. За өдөртөө яг энэ дасгал хөдөлгөөн тий авж байгаа одоо хоол хүнс яг буцаа шатаач чадчихна уу калороо гэх байдлаар дээрэс нь одоо хоол унд мөн одоо хор цушил тамхи татдаг хүмүүс байна одоо тамхи дотор агуулж байгаа никотин гэж бодис маань цусны эсүүдийг наалт мохоо болгож өгнө хорондоо зурмтхай болгож урсах чанарыг нь бууруулж өгдөг үүнээс гадна никотин одоо энэ цусны дотор талын ханыг гимтээдэг цусны дотор талын ханыг химтээгээд яг энэ цусны дотор урсаж байгаа жижиг өөхөн цуслууд нь одоо цусны ханд бэхлэгдсэнээр цус маань зузаараад агшиг тэлэх чадвар нь мууцсанараа одоо одоо нэг талаараа бас нөгөө зүрхний шилдэс, тархины цус харах өвчнүүдийн нэг бас үндсэн шалтгаан болж өгч байгаа л да. За тэгээд энэ цусны өвтөрл гэдэг маань ер нь бол одоо мэдээж тастай өвтөй хоолнд идэх юм бол цуснд тосны агуулмж гэсэн тий жижиг өөхөн цуслууд маань ихсээд цус өвтөрөх шалтгаан болно. А бас чихэрлэг хоол хүнс хэрэглэх юм бол мэдээж цусны тодорхой хэмжээгээр сахар гэсэн нэр иргэд өөх болно. За үүнээс гадна удаа хугацаагаар хэрэглэдэг эм тариунууд энэ одоо эмийн бодисууд байна. Давран гаралтай эмүүд хэрэглэж гин а уун сад нь одоо нөө суур өвчл хүмүүс байна. Чихрийн шижинтэй олон жилийн сахарын мууж байгаа чихрийн шижинтэй энэ өвчлүүд нас яг энэ цус өтгөрөх шалтгаан болж өгч байгаа. За тэгээд одоо яг манай эмнэлгийн зүгээс коронавирус гараад хөл хорионы үеэс хүн амын дунд судалгааны аншууд хийгдсэн байдаг. За жишээлбэл одоо яг хөл хорионы үед хүн амын дунд ямар өвчлүүд ихсэж байна гэд 1200 хүн дээр судалгааны ажил хийхэд тархалт, нойрог байдал, нурууны өвдөлт, толгойн өвдөлт дийлэнх тохиолдчихсан. Аа тэгээд одоо яг энэ үеийнхээ судалгааны ажлыг дараагийнхаа нэг ковидынхаа үедээ ковидоор одоо өвдөд нэг хэсэг өнгөрлөө шүү дээ. Энэ үедээ ингээд харьцуулаа харахад бас яагаад энэ сүүл үед хүн амын дунд нас баралт, зүрхний шигдээс, тархины сарвуулт одоо гинт ялангуяа салуун хүмүүс их тохиолдж байна тийм. Энэ юу та амралт вэ гэхээр яг тэр хөл хорионы бас тэр амьдралын хэм маяг нөлөөлж байгаа. Одоо тодорхой хэмжээгээр нөө гадуур хөдөлгөөний хорио тий гэрте хоолоо идээд өөгцснээ агуулмжаа биеийн жин ихсээд цагны дараагаар одоо тодор бас хахад вакцин тариулсан тий вакцин маань болохоор шууд төсөг төрүүлэхгүй ч гэсэн бас яг ингээм амьдралын хэм маяг өөрчлөгдөж дээрэс нь гаднаас одоо вакцин гэдэг чинь ер нь бол сулруулсан коронавирус гэсэн үг шүү дээ ковид юу таршиж байгаа. За тэгээд ахад дээрэс нь энийгээр ковидоор өвдөд ингээд эрэнгүүт цус маань тодорхой хэмжээ өртгөж ирдэг. Яагаад вэ гэхээр одоо ер нь зөвхөн ковид ч гэлтгүй хүн ханий төрлийг эдэхэд хүний бие махбод одоо нөгөө цусны дүрс элементүүд гээд байгаа шүү дээ тий. Тэр эсүүд чинь гаднаас ингээд бие тоороод эрэнгүүт тэрийг өхүүлэхийн тулд биеийг одоо өөрийгөө хамгаалахын тулд юм шүүрэл ялгаруулдаг. Ингээд тэрхээр цус маань өртгөж ирдэг. Тэгээд ихэр ер нь бол ханий төрсэн хүмүүс дээр бас шингэн юм цав гэдэг шүү дээ тий. Тэр маань бол би мөхөд одоо шинийн эзлэхүнийг сайжруулаад цусны эргэлтийг дэмжиж өгөө. Цусны эргэлтийг дэмжснээр бодисын солилцоо дархлааг дэмжиж хөдөлгөөлгөөтэйгээр бас ингэж зөвлөдөг байгаа. Тэгэхээр бас манай одоо монголчуудын одоо нэг онцлог нь мах их иддэг тий ер нь бол за яг зуны уурал дээр үе уламжлалаасаа бол цагаан идэ хэргэлдэг байсан гэл одоо бол ер нь бараг зундаа ч ялгаагүй махан тий махыг айгүй хэргэлж дээ. Тэр нь ер нь зөв юм болов ямар юм бол тий тэгээд ингээд хоолыг айгүй ихээр тий ингээл юу гэдэг баг багаар идэх ч юм уу ихийг идэж нэг бол тий бид нар эсвэл ажлынхаа одоо онцлогоос болоод ч юм уу өсөж явж байгаа гинт айгүй хоол идэж чинь тий энэ бас эрүүл мэндэд маш их нөлөөлж байгаа болов уу гэж бодож байна л да. Тий. Хүний одоо амьдралын хэм маяг гэдэг чинь маш чухал юм байна л да. Хүн одоо ингээд яг өөрөө рүү өөрчлөж шээ болоо тий ойр орчмын хүмүүст ахад үр ажтаа зөв хаал байх юм бол ингээд маш том үп болж үлдэж байгаа. Ер нь бол одоо яг махыг идэх нь идэх эн зүг буруу хэс илүүтэйгээр яг юуны мах уу тий а тэгээд тэрийг хэдий хэмжээтэйгээр яаж хийх вэ гэдэг чинь хамгийн одоо нөө зөв хэрэглээ олж ирж байгаа байхгүй юу тэрнээс ер нь бол их битэд баг битэд зөв ид гэдэг нь ерөөсөөл одоо яг улам шинга ухаан ч гэсэндээ яг энэ эмчилгээний аргууд нь эдийн ундаа явдал мөр эм засал гэдэг үг юм байдаг эдийн ундаа гэдэг нь болохоор хоол унд тэгээд хоолыг ер нь бол зөв хэрэглэх юм бол эм бол муу эм буруу эм уусаас илүү үйлчлэхээ савжуулдаг тэгэхээр хим ахтай махад ихтэй нойрог гүйдэлтэй нурууны өвддөг ийм хүмүүсдэр бол одоо хий дарах хоолнууд сэргэлдэг. Энэ нь болохоор нойрог гүйдлийн одоо нөгөө юм уусанс илүү бас юм. Бие махтыг сураар нь ингээд хий дарж ядаргаа тайлж төв мэдрэл систем амрах гэх чинь ийм үйлчлэг үзүүлдэг. Эдийн ундаа явдалмор гэдэг нь болохоор одоо явдалмор гэдэг нь мэдээж өдөр тутмын амьдралын хим маягууд байгаа. Тодорхой хэмжээгээр хэтвтэй тасгал хөдөлгөөний хийж явах хэвээр.
тэгээ одоо яг ингээд хүн идэвхтэй тасал хөдөлгөөн хийгээд тэгэхээр мэдээж ингээд өдөр болох хүн болгоо одоо жимт ч юм фитнес ч чад ингээд хөдлөх боломжгүй бол тодорхой хэмжээгээр өөрийнхөө амьдралд идчихээс илүү сахаас хөдөлж өгөх хэрэгтэй. Жишээлбэл одоо цахилгаан шатны шугам алхах ч юм уу тий ойр хугацаанд ойр нэг юмд явах үедээ бол машин унахгүйгээр алхаад явах гэдэг юм уу. Ер нь ямар нэгэн байдлаар ингээд хөдөлгөөний нэмэх хэрэгтэй. Энэ нь болохоор бас амьдралын идэвхтэй хэм маяг болоод ирж байгаа. Тэгээ яг заавал жимд одоо явмаа гэхээс илүүтэйгээр бас тийм байна. Ер нь хөлсөө гартал нэг алхачихад одоо хөнгөн тасгал байдлаар хүний цусны эргэлтийг дэмжиж өгнө. Зүр судасны өвчлөлөөс сэргийлнэ. Хүний эрүүл мэндийн ашигтай байгаа. Тэгэхээр бас түрүүн таас хэлэхэд цусны өтгөрөлт бас чихэрлэг зүйл бас тий өтгөн болоход бас амаралтай гэж. Сүүлийн үед бас одоо эцэг эхчүүд тий хүүхдээ айгүй их чихэрлэг зүйл өгч ин. Тэгээ энэ өвчин бас залуучих нь бүр ингээд бүр их сохолоо гэж айж ин л ягаа. Тэгэхээр хүүхдэд их чихэр өгөөд ахаар ханиад их амархан хүрдэг. Тэгээ энэ бас буруу юм болоо тий эцэг эхчүүдэд бас та зөвлөгөө өгөхгүй. Тий. Ер нь одоо нэг төрөв би хэлсэн шүү дээ. Тодорхой хэмжээгээр хүний бие махбод мэдээ чихрийг огт хорьж бас болохгүй. Яг нэг зөв цагт нь зөв хэмжээгээр зөвлөх хэрэгтэй. Тэрэс одоо яг чихэр өгөхгүй, мах өгөхгүй, мах болон чихрийн одоо идэх гэхээс илүүтэйгээр ер нь бол нөгөө эрүүл мэндийн мэдлэг боловсрал гэдэг чинь маш чухал. Тэр тавс хануур орхоогоо авчирсан байна л дээ тий. Тий хануур орхоо авчирсан байгаа. Хүмүүс маань ер нь нөгөө хануур орхоог бас одоо яг энэ камерт харагдчихна. Ийм хин ийм орхойдаг. Хануур орхоо маань болохоор яг эмчилгээнд орж байгаа хүмүүс яг түгээмэл асуудаг асуултууд нь хануур орхоо эмчилгээнд ороход одоо өвддөг үү гэж асуудаг. Ханаар хамаа нэг арьс эхлээд энэ арьсан дээр бэхлэгдэх үедээ арьсыг цоолох үе гэж байдаг. Арьсыг цоолох үедээ нэг жоохон тийм зүгээр хатгаж байгаа юм шиг, шумаал хатж байгаа юм шиг час час их мэдрэмж төрнө. За үүний ха дараагаар өөрөөс нь шүүрлүүдийн ялгуурлаад ирэхээр энэ маань давхар нөө өвчин амдах төрлийн шүүрлүүдийн ялгуурлалдаг учраас өвдөх юм бол байдгүй хаа. За тэгээ бастаа нэг түгээмэл асуугддаг асуултууд нь юу гэхээр ханаар хоо одоо нөгөө юу ядгүй давтаж хэргэлдэхгүй гэж хүмүүсд а нэг хорхоо дахиж тий нэг хорхоо одоо ингэ нэг хүндээ тавьчаад дараагийнхаа хүндээ дахиад хэрэгэлдэг өө гэж асуудаг тий ханаархан манд дөгөрөөс бас ингэ сертификаттай ирдэг мэдлэг лицензтэй сертификаттай лаборатори шинжилгээтэй ийм ханаархаанууд эртэг тий тийм учраас нөгөө амжилтгийн ямар нэгэн байдал одоо юу яхам байхгүй а тэгэхээр нэг хэрэглэхгүй тий нэг хэрэглэл болно гэсэн үг тий одоо яг нэг чин стандарт орчин дагуу тий тодорхой хэмжээгээр манайх ч нэг хяналт шинжилгээний байгууллагаар хянагдаад шалгагдаад дээрэс нь яг энэ нэмэлтийн стандарт орчны дагуу яг стандартын одоо медицинский ПЭКО би ангахан ханурхаг эмчилгээнд ингэж үргэлж хэрэгэлдэг байгаа. Ер нь бол ханурхаг эмчилгээ одоо жишээлбэл хүзүүн нурууны хөшөлттэй хүмүүс тавилдаг. Энэ бол эмчилгээнд ороод гараад ирсэн дараа хүзүүн хөнгөрөө нүд тонгоогоод ингэж явчихдаг байгаа. Одоо энэ цусны өтөрлөлттэй хүмүүс төр тий одоо хүзүүн өөрчлөг толгой өвдөх зүрх дэлсэх нүд бүрэлцэх за тэгээ улам шангаахын бас асуух хөрөлцөх хөрөлцөх шинжилгээр үзэж хахад уруул хөхрөх царай харлах ийм зовирууд илэрдэг. Тэгээ тэгэхээр бас яг энэ үед бол бас эмчилгээний өөр нөлөө бас сайтай байдаг аа. Тэгэхээр бас урдчсан сэргийлэх яг одоо хүмүүс өөрсдөө олвол яг цус өтгөрснөө олвол мэдхгүй л байгаа хэл та тэгээ яаж ер нь анхан шатны үн илэрдэг болоо. Тий, ер нь бол одоо ингээ хүний гаднаас нараа шууд таны цус өтгөн байна гэж хэлэх боломжгүй. Аа тэгээд энийг болохоор улам шангаа ухааны оншлогоонууд тий, улам шангаа хатласууд энэ чиглэлийн оншлогоонууд тэгдэн аа Европ ангаа хатлаас олон шинжилгээ хийгдэн, цусны шинжилгээ хийгдэн. Аа тэгээд үүгээрээ тухайн цус ямар одоо өтгөн байна уу, өтгөн биш байна уу гэдэг нь бол шинжилгээгээр гарч ирдэг байна. Аа тэрнээс шууд яг ингээ толгой өвдсөн хүн болгон, зүрхээр дэлсэн хүн болгон цусны өтгөрлттэй байна гэж бас байхгүй. За тэгээ түрүү бас би нөгөө ярьсан шүү дээ. Тухайн хүний амьдралын хэм маяг бас нөлөөлж байгаа гэд. Одоо жишээлбэл яг энэ ковидоор өвдөөд дараагаар нь зарим нэг хүмүүсийн зүрхэнд хэсэд даралт нэгсэд зүгээр нөхшөд байгаа. Зарим нэг хүмүүсийнх болохоор ийм зовир байхгүй байгаа даа. Энэ маань нөгөө түрүүний өөрх нь амьдралын нэгдүгээр хэм маяг. Дээрэс нь одоо давхар нөгөө хэрэглэж байгаа нь үсэн. Магдгүй одоо гэмэл бэртэл аваад одоо нөгөө цус бүлгэнэлтээс салталтээс суурс юм юм уужсэн байж магдгүй. А тийм бол бас яг энэ дараагаар дахиад энэ ковидоор өвдөх вакцин тариулах юм гэдэг бол илүү цус төрлөө шинж үүрт нь илэрч чинь. Тийм болохоор энэ бол ямар нэгэн байдлаар тэ өөрт нь зовир байгаа бол мэрэгчлийн эмч тандаад
шаардлагатай бол давхар нарийн шинжилгээнүүд өгөөд өөртөө тохирсон эмчилгээнүүдийг хийлгүүлэх хэрэгтэй. Ер нь сүүлийн үед одоо яг харж байхад залуу хүмүүстэй зүрхний шигдээс болж байна. Тархины цус харвалт болж байна. Тэгэхээр би залуу хүн юм чи өвдөхгүй миний бие эрүүл гэж ер нь бол хайш нь өөрөө тавьж явж болохгүй. Тэгээ ер нь бол одоо яг энэ цусны өтгөрл гэдэг маань эргээд бас нөгөө амьнасанд аюултай бас юм өндөрлүүдийг хүртэл өгдөг. Тийм болохоор тодорхой хэмжээгээр одоо кипоксин шинж буюу өчл төрөгчийн дутагдлын шинж гэсэн үг тайд одоо тарихгүй үст. Унтсан ч гэсэн дээр тарихгүй үст амарч чадахгүй. Тэгээд өглөө ингээд унтаа босоод ирэхдээ толгой өвдчихээ өвддөг. Ялангуяа юм цонх муухай хаагаад битүү орчинд унтсан үед толгой нь өвддөг. За тэгээд одоо зүрхэн дэлсдэг, нүрэм хавгандаг. Өглөө сорос бүлтэгэд хавгнаа босоод ирж байгаа. Иймэрхүү зовирууд, төрөний хэлсэн зовирууд илэрч байгаа бол ер нь бол мэрэгчлийн эмч тандараа гэж хэлмээр байна. Тэр ханур орхон эмчилгээ хийхэд одоо төчний одоо курс эмчилгээ эсвэл одоо тэдэн удаа хийлгэн гэсэн тийм юу паа шаталтаар л. Тийм. Энэ болохоор одоо нөгөө яг олон улсын стандарт гэж байдаг. Өвчин өвчнөрөө тухайн нэг килограмм жиндээ даралтандаа тухайнх нь наснаас хамаарат дээрээс нь тухайн хүмүүс маань одоо нуруун зөвхөн өвдөж чинь үгүй бол зөвхөн даралт нь ихсэж чинь эсвэл зөвхөн хөдөөгөр нь одоо хөрсч гэнэ үгүй бол нуруу нэгс өвдө даралт нэгс чинь үгүй хавсарсан өвчин ямар өвчлөлүүд байна тэрнээсээ хамаарад орох давтамжууд нь бол өөр өөр байдаг байгаа. За тэгээд ханархаг ер нь бол насны үед нэг сартаа өвдөж сахуулаад өмчлөлийн тэргэлэгддэг. Хүний биед ямар нэгэн гаж нөлөө хашлах зүйл юм байдаггүй. Ер нь бол дэлхийд нэг 650 гаруй төрлийн ханархаа байдаг. Тэгээд 80 төрлийн өмчлөлийн тэргэлэгддэг. Манайд болохоор одоо медицинскэп яахгүй байна. Хангахан ханархаг одоо ингэ эмчилгээнд үргэлж хэрэгэлдэг байгаа. Тэгэхээр бас эмчилгээ хийхэд яг одоо хүнд өвчтөө ч юм уу те эсвэл хөнгөн чанарын одоо юу гэдэг баг зэргийн харуулт өгсөн ч юм уу те ийм хүмүүст одоо эмчилгээ шууд хийгдэж явах уу ямар хуу? Тий. Одоо нөө харуултууд маань болохоор геморгичскийн эсвэл тишемичскийн эсвэл гээд бас нөө хэлбэрүүд нэг. Тэгээд тэгэхээр нөө тэр хэлбрээсээ хамаарад одоо тэдэн сарын дараа энэ дээр нэг сарын дараа энэ дээр 3 сарын дараа гэдэг ингээд тодорхой заалтууд байдаг. Тэгээ тийм болохоор яг тиймэрхүү зовиртой хүмүүсээ бол яг эхлээд ер нь бол үзлэг эмч үзлэг хийхдээ тэгээ яг тухайн үед эмчлэгийн үр дүн хүү яг одоо ханурхай эмчлэгэнд орох шаардлагатай байхгүй нэг гэдэг нь үрт нь үзэж зөвлөгөөгөө тэгээ эмчлэг хийдэг байна. Одоо манай бид ер нь бидний нэг юм нэг сул тал юм л дээ тэг эмчлэлд үзүүлэхээсээ жоох ингээ халгаад байдаг тийм. Үзүүлэл аягүй бол амар юм гарч ирэх байх гээд нэг бол өөрийгөө ингээд ирүүлэн гэж бодоод ингээд яваад идэг. Тэр нь бас их буруу юм болов тий. Нэг удаа үзүүлээ тий өөртөө хөрөнгө оруулалт хийгээд мэдээж дараа дараагийнхаа арга хэмжээг авал бас зүгээр юм болов тий. Тий. Ер нь бол одоо хүнийг өвдөхөөс өмнө биш ингээд өөрт мага зэрэг зовёр байхт ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар өөртөө сан цаг гаргаад эмч тандаад зөвлөх юм бол тухайн үед ер нь бол цаг хугацаа бүх юм дээр өртнөс эрг үзүүлэлтүүд өгнө. Тэгэхээр бас яг одоо эмчийн зөвлөгөөгөр явах нь бас зөв юм болоо тийм мэдээж ингээл эхлээл өвдөж байгаа л очиод нэг хоёр удаа ороод зүгээр олчингууд хаяал болчтой шүү дээ. Тэгэхээр чин тэр бас яг нөгөө тодорхой хэмжээд эмч нь өөрөө мэдж байгаа болоо яг одоо тэдэдэн тэд арах ёстой шүү гэх. Тэгэхээр үлдэгдлийн ингээд тий үлдээчээ хайчтын болоо гэж бодсон юм л да хүмүүс юу юм. Им ухтаач тэр тий. Тэр яг бас нэг хуугны хариуцлах л да. Тий, одоо яг хагалгааны заалттай болсон тий. Яг өвдөгний үеэр солиулах бол цаагалгааны заалттай болсон хүмүүс байна. Нурууны үеэр солиулах бол цаагалгааны заалттай хүмүүс яг хүн чинь бас энэ өөрөх нь өвчин ингээд арай юус үед илүү хариуцлагатай ханддаг. Яг хугацаанд амжилхийн дээрдэг. Амжилхийн үр дүн бас сайн гардаг. За тэгээд яг энэ одоо нурууны одоо шил өвч байгаа нурууны өвдөлтийн амдаас гадна нуруун дээр тавигдсан ч бай, ханарх амжилхан ер нь хүзүүн дээр орсон ч бай, өвдгөн дээр орсон ч бай, бие махбод ерхий хэрэгэлж байгаа цусыг цэвэрлэх шинжилгээ үйлчилгээ үзүүлдэг. Ханархан одоо нөгөө төрөний хэлсэн 200 төрлийн шүүрлүүдээс хамгийн их судлагдсан шүүрлэл нь болохоор гэрүүдийн гэж шүүрлэдэг. Энэ болохоор аспирин зүтэс үйлчилгээтэй. За тэгээд энэ одоо яаж юм бэ? Цусны эсүүд маань одоо дотоороо ер нь бол ингээд урсчихдаг. Энэ төрс элементүүд маань гэтэл энэний нөгөө урсамтгай чанар нь алдагдаад зоримд тохиолдоод ихээр эргээд нөгөө унд ордог байгаа. За би энд нэг бид дарахлаад. Тэгээд тэр энэ ханархаа маань цусны нэг төрс элементүүд нь наалдам хаа чанаруудыг нь одоо буруулж ууж. Одоо ингэ дурсаж байгаа юм тест. Тэгш. Энд хавдчихлаа.
Тэгээд тодорхой юм дээр нэг бас эсвэл мөн алддаг. Одоо хорондоо наалдаа зомтой чанар үсэд урсах чадвар нь буурчихдаг байгаа. Ингэснээр хэсэг газарт тижээлийн дутагдал гэж юм нүсдэг. За тэгээд энэ гэрүүдэн гэдгийн шүүрлэн болохоор энэ цусны эсүүдийг хорондоо наалдах чадварыг нь бууруулж өгдөг байгаа. Ингэснээр цусны эсүүдийг одоо урс мутга чанарыг сайжруулж өгдөг. За үүнээс гадна нөгөө цусны дах одоо энэ холестерин агууламж ус ихсдэг. Холестерин буюу өөхн төслүүд ихсдэг. Энэ дөөрх нь ялгуулж байгаа бас нэг шүүрлүүд нь болохоор холестерин ихтэй за лидаза липаза гэж шүүрлүүд ялгуулдаг. Энэ шүүрлүүд нь болохоор одоо өөхцийг задлах үйлчлэгтэй. Ингэснээр цусны дотор урсж байгаа жижиг өөхн төслүүдээс гадна судасны ан дээр наалдсан жижиг өөхн төслүүдийг одоо биес гадагшлуулж одоо ингэж хүний бие одоо нөгөө холестерин бууруулах юм хүчлэнэ гэсэн тавруу үзэлдэг байна. Тэрс үзэгчд маань гэсэндээ эрүүл мэндтэй бас анхаарал тавиа тэгээ бас эмчийн маань өгсөн зөвлөгөөг бас сайн сонсон болов уу гэж бодож байна л дээ мэдээж ер нь бол яг корона дэгдээл яг цусны өвтгөрөл бол болсон юм бол биш юм тий бүх хүмүүсийн одоо тий байдаг одоо бид нар сошиал ертөнцийн их хөгжөөд ирэнгуут л бүх юм мэдээллийг аягүй сайн авч байна л дээ тэгэхээр ер нь бол хүмүүс бас өөрийнхөө эрүүл мэндэд маш сайн анхаараасаа гэж хүсэж байна тий эрүүл мэндэд бас хөрөнгө оруулалт хийгээсэ гэж хүсэж байна. Тэгээ дараа нь одоо юу гэдэг илүү ихийг яахгүй тул тэгээ илүү их хөрөнгө зарлах тий одоо эмчилгээ хийлгэхгүй тул да эртнээс бас одоо биедээ эмчилгээгээ хийлгээд эмчтэй үзүүлээ зөвлөгөө авч яхах зөв юм болов. Тий. Ер нь бол одоо төрөөстэй статистик үзүүлэлтээ дээрэс нь одоо манай Монгол улсын эрүүл мэндийн яамнаас хүртэл мэдээлүүд хийсэн байгаа. Яг энэ бол коронавирус өвдөд коронавирусаар нэг удаа өвдөд нэг удаа вакцин тариулаад ингээ хүний цус ол утгарчихж байгаа юм биш. Яг энтэйгээ адилхан цус маань одоо нэг өдөр цэв хооллоод нэг өдөр одоо хөдөлгөө хийгээд тий нэг өдөр шингэн мас аваад нэг өдөр эмчтэж үзүүлээд ингээд бас шууд цус хүний бас цус шингэрчихгүй. Тэгээд тэгэхээр яг өөрийнхөө амьдрал дээр яг өдөр тутмынхаа амьдралынхаа хэм маяг дээр анхаарах хэрэгтэй. Тэгээд мэдээж өөртөө одоо ямар нэгэн байдлаар зовёр шаналгаа байгаа бол мэрэгчлийн эмч хандаад өөртөө тохирсон эмчилгээ үйлчлэгийг бол авах хэрэгтэй. За тэгэлгүй яхуу үзэгчтэй бас өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн 10 үр эмчийн ерөнхий эмч гаваа эмчтэй маш их баярлалаа. Бас үзэгчт маань бас үнэтэй зөвлөгөө олсон болов гэж бодож байна. Тэгээд хүмүүс бас лавлах мэдээлэл авах Фэй хүсвэл доорх утасны дугаараар бас мэдээлэл авч болно. Тэгээд танд бас хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Миний цаг бас дуусах гэж байгаа учраас та бас асуугаагүй зүйлээг бас үзэгчтэй хэлэхгүй зөвлөгөө. За тийм ер нь бол одоо тийм тэгээд хүний танад хамгийн үн цэнтэй зүйл бол эрүүл мэнд. Тийм учраас хүн болгон бас өөрийнхөө эрүүл мэндийг хашин тавих, өөрийнхөө эрүүл мэндэд цаг заваа гаргаарай гэж хүсэж таа. За тэгэхээр хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр үзэгчд маань бас эрүүл мэнд эрхэм баян гэдэг шиг тий өөрсдийнхөө бас эрүүл мэндэд бас анхаарч бас тий үр хөвгттэй бас олон удаан жил ад жаргалтай амьдрахыг хүсэж байна. Тэгээд нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа.